ч байхгүй үедс сэтгэлтлээ байдаг. Хандлага бол таны амьдралыг өөрчлөх хамгийн өнөд үн хөрөнгө. Хандлагын хүч. Хандлагын хүч нэвтрүүлэг ямар сэдвээр сонгосон бэ гэвэл залхуурал гэсэн одоо бас хин хүнд хэрэгтэй. Дээр нь одоо энэ залхуурал хэмээх хор уршиг гэдэг юм уу? Буруу зуршил хандлагад одоо автхын нөлөөллийг яаж даван туулах, залхуурлын одоо учир шалтгаан юунаас үүддэг, энэ талаар ярилцахаар шинжлэх ухааны технологи их сургуулийн бизнесийн удирдлага хүмүүнлэгийн сургуулийн сэтгэл судлалын багш, сэтгэл зүйч, магистр Цэлмэгтэй ярилцж байна. За, энэ сайхан өдрийн минь төргий. За, танд бас оюутнуудаа бас энэ өдрийн мэндийг хүргэе. Би бас өөрөө одоо оюутнуудад хичээл ордог, хичээл заадаг хүний хувьд анзаардаг л да. Манай оюутнуудад бас залхуурлын асуудал нилээд их байх шиг санагддаг. Ер нь энэ маань бол заавал манай оюутнууд гэд байх юмгүй. Одоо дэлхийд даяар ажиллах залуу хүмүүст бол их тохиолддог юм бэрхшээл. Амжилтанд төрөхөд цаад болдог, хичээлээ сайн хийхэд цаад болдог ийм асуудал. Энэ асуудлыг бол ямар ч оюутан хамгийн эхлээд энэ бол хэвийн үзэгдэл юм аа. Хүн болгонд тохиолддог тийм ээ. Ийм асуудал юм аа гэдгийг эхлээд ойлгож мэддэг байх хэрэгтэй. А тэгэхгүй бол одоо би ийм залхуу юм байна. Би чадахгүй байна. Би өөрийгөө ялан дэлж чадахгүй байна гэдэг энэ бодол маань бол маш их биднийг урмыг мохоодг л доо. Тийм болохоор залхуурал маань бол хэвийн үзэгдэл, манай аав ээжүүд ч гэсэн залхуурдаг хаяа тийм ээ. Ийм байдгаа гэдгийг ойлгоод за тэгээд өөрийнхөө залхуурал яг хаанаас юунаас болоод ямар шалтгаантай үсэт байгааг ойлгож мэдэх хэрэгтэй. Хамгийн нэгдүгээр алхам тийм ээ. Хүн болгоны хувьд бол залхуурал өөр өөр шалтгаантай байж болно. Зарим хүний хувьд бол жишээ нь сэтэл дутснаас хүсэл тийм ээ. Хүсэл дутснаас сурах зорилгоо тодорхойлж чадаагүйгээс тийм ээ. Юуны төлөө ямар үр дүнд хүрэх гээд сурж байгаа вэ гэдгээ мэдэхгүй байгаагаас олж харахгүй байгаагаас болоод залхуурал үүсчихэж болно. Гэтэл зарим хүний хувьд бол ерөөсөө л одоо зохион байгуулалт муутай, эмх замбраа муутай, хамгийн чухал зүйлсүүдээ олж харж чаддгүй, ингээд аясаар их ингэж явдаг ч юм уу. Ийм зангаас бас болж ийж магадгүй. За тэгээд бас одоо сүүлийн үед залуу хүмүүс одоо орчин үед бол ямар шин шалтгаан бас байгаа вэ гэхээр маш их одоо садаа болох зүйлтэй. Дэлгэцний хамаарл ихтэй тийм ээ. Утас болон одоо Facebook ч гэдэг юм уу тийм ээ. Ийм ач холбогдол багтаа мөртлөө цаг их авдаг. Ийм саад болох ажлуудыг маш их хийдэг байгаагаас бол бас болж байгаа. За тэгээд найз нөхдүүд бас саад болох хүчин зүйл байж болно. Хэрв буруу хүмүүстэй нийлээд байгаа бол тийм ээ, найзлаад байгаа бол магадгүй. За тэгээд дөрөвдгээрт нь бас ямар шалтгаан байж болох вэ гэхээр бие махбодын хувьд сайн амар чаддгүй, их ядардаг, нойр их дутуу явдаг, орой болохоор унтдаггүй тийм ээ, төглөө болохоор босч чаддаг, өглөө чүүчээ босчод ингээ өдөржингөө бие махбод нь тархин өөрөө ингээ ятралтын байдалтай тийм ээ, ядарсан, нозоорсон ийм байдалтай яваад байгаагаас болоод бас одоо залхуурал их үүсдэг байна. Залхуурлын үр дүн бол мэдээж тодорхой тийм ээ. Аливаа зориг одоо байхгүй байх. Хэдийгээр төлөвлөгөөтэй ажил зориг тэмүүлэлтэд байлаач тэрэндээ хүрч чадахгүй байх гэдэг. Тэр бол маш тодорхой юм. Тэгэхээр хамгийн чухал зүйл бол өнөөдөр энэ үүссэн, өөрт тохиолдсон ямар нэг одоо сэтгэл учир шалтгаанаар үүсэн залхуурал гэдэг энэ зүйлтэй одоо ер нь залхууралтай яаж тэмцэх юм, өөрийгөө яаж ялан дийлэх үү? Заримдаа одоо ингээд Яруса басмаргүй санагдах удаан одоо үд хүртэл унтмаар байх эсвэл одоо хиймээр санагдсан хэрнээ өөрийгөө хүчилж чадахгүй тэрэндээ өөрийгөө өөгшүүлээд ингээд бүр найрсаад тэрэндээ автаад ингээд баг тэр нь сайхан ч юм шиг санагдах үеч бас байна шүү дээ. Тэгэхээр өөрийгөө л одоо л өдөөж өгч сэргээж тэр зуршлыг ялан давах одоо бас л сэтгэл зүйн их олон аргууд байдаг гэж таараа. Аа тэгэлгүй яах вэ? Сая би шалтгаануудыг нь хэлсэн байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэр шалтгаанаа олоод харсан хүн болвол тэрэн дээр одоо залхуурлаа дав дийлэх, ялч дийлэх арга хэмжээг авахд бол амархан болно. Яах вэ? Гэхдээ арга хэмжээ авна гэд хэлэхээр бас одоо өөртөө их хатуу хандах ч юм уу тэгж сонсогдоод ийж магадгүй. Гэхдээ энэ бол тэгсэн үг биш. Талангуяа тэр залхуурлыг одоо дав нь туулах гэж байгаа шийдсэн, тийм ээ. Ийм ойтон байгаа бол өөртөө одоо хит их өндөр хит хатуу шаардлагуудыг аль болохоор тавихгүй байх хэрэгтэй. Цорилго тавихтаа ч гэсэн тийм ээ. Өнөөдөр хийх зүйлээ төлөвлөхдөө ч гэсэн биелүүлж болохоор
тиймээ өөрийнхөө чадах ийм одоо зорилгуудыг тавиад ийм төлөвлөгөөнүүдийг маргаашийн төлөвлөгөөндөө оруулад одоо тэр төлөвлөгөөнийхөө дагуу маш бага багаар жижиг жижиг baby step-үүд аваад тийм ээ жижиг жижиг алхмууд хийгээд ингэж явах хэрэгтэй л дээ. Тэр нь илүү үр дүнтэй юу нэхэн хүний хувьд. А яг хөө зүгээр зарим хүний бас зан характерын онцлогоос шалтгаалаад одоо өөр өөртөө хатуухан хандах нь бас илүү үр дүнтэй байх юм тохиолдлууд байдаг. А гэхдээ тэр бол тийм ч их олон биш. Хандлага амьдралыг үзэх үзлийг өөрчлөн. Хандлага хүний хар цаг өөрчлөн. Хандлага амьдралын сорил шалгууртай нүүр тулах аргыг бас өөрчлөн. Хандлагаа өөрчилж өөртөө өнг нэмэх бодлогын талд зогсоорой. Хандлагын хүч нэвтрүүлэг. За тэгэхээр ихэнх хүн хоётны хувьд бол өөртөө аль болохоор өөрийнхөө биелүүлж чадах жижиг зорилгуудыг одоо эхэлж тавьж яагаад өөрийнхөө сэтгэлийг одоо төрүүлэхийн тулд илүү өндөр сэтгэлтэй байхын тулд өөрийгөө урамшуулах аргыг ашиглаж болно. Яг одоо энэ ажлаа хийж дуусчаад би гоё дуртай киногоо үзэндээ, тийм ээ? Тэр киног үзье гэд ингээд төлөвлөөд урамшууллын юм одоо жижигхэн өөртөө бас хөрхөн урамшууллын тогтолцоо бий болгоод байна шүү дээ, тийм ээ? Найзтайгаа уулзна, эсвэл одоо гоё кино үзье гэдэг юм уу, ийм байдлаар хийгээд явж болно. Мөн одоо тэр би мах бодийн таллаар одоо би түрүү ярьсан тийх ядардаг оюутнууд маань тэгэхээр тэр тал дээр маш сайн анхаарах хэрэгтэй. Аль болохоор одоо нойр хоол хоёрыг бол тогтмол байлгах нэг чухал идэг. Заавал их унтах бол шаардлагатай биш тийм ээ. Одоо насан турсан хүн бол 6 цаг бол өдөрт унтдаг тий унтах одоо дундаж ийм хугацааг бас заагаад өгсөн байдаг. Энэ маань бол тархинд хангалттай амралт бол чадна. Гэхдээ хамгийн чухал нь юу вэ гэхээр нойр маань их тогтмол байх сайн. Аль болохоор нэг цагт унтаад нэг цагт сэрдэг байвал тийм ээ. Ингийн бол нойр маань бие мах бодод маш их ач тустай зүйл болж ингэж ирдэг байгаа. Хоолыг бас адилхан их өлсгөлэн удаан явж байгаа одоо гинт ихээр идэх ч юм уу тийм ээ. Энэ байдлыг аль болохоор баг байлгах хэрэгтэй. Аль болохоор тогтмол цагт тогтмол хооллоод ингээд явах юм бол бие мах бод арай баг ядардаг. Ер нь илүү эрч хүчтэй, сэргэлэн цаваа ийм байдаг. Их идсэн хүн бас их ядардаг, өлсөн хүн бас их ядардаг. Тэгэхээр ийм одоо зүйлсүүдийг олвол оюутнууд маань санаж аваасай. Яг одоо ингээд би яг ингэнэ гэж би одоо бүх бие даалтаа маргааш нөгөөдрийн дотор хийж дуусгах нь ингэж төлөвлөхийн оронд маш бага багаар бие даалтаа хэд ч хувааж болно шин, тийм ээ? 30-30 минутаар, өдөрт 30 минутаар ч юм уу. Яг л би 30 минут суугаад өнөөдөр энэ л хэсгийг дуусгана гэд цэрүлэг тавьж болно. Тэгэд за унтрааж болно. Гэтэл 30 минутыг бол маш өөр бүтээлтэй яг зөвхөн одоо тэр зүйлдээ төвлөрөөд олон зүйлийг зэрэг хийхгүйгээр за ингээд үе үе шалгаад байхгүйгээр өөр зүйл рүү сатаарад байхгүйгээр дүүнараа одоо өөр тийш нь оруулж байгаа таалга хааж байгаа ийм байдлаар 30-30 минутаар дараа нь одоо магадгүй 40-40 минутаар ч юм уу ингэж өөрийгөө одоо анхаарлаа төвлөрүүлж сууж сурах юм бол одоо илүү өнөрт үнтэй байна да. Тэр хүн бол одоо дааж давшгүй их том юмыг зорж тэрэндээ төвөртөж ядрах биш төлөвлөгөөт ажиллаа. Ер нь бол их бодтой баг багаар ончтой төлөвлөөд тэр нь бас ингээ үрдүнд хөр хүйцээр барианы газара товлоод дараа нь тэрнийхээ ард бас гоо сэтгэл ханамж идэл хүйцээр өөрийгөө бас урамшуулж дараа нь хийх сонирхолтой сайхан чөлөөт юм аа бас давхар бодож сэтгэл зүг их гоё өдрөг байх хэрэгтэй юм бэ. Таны ярианаас сонсоод за дээрэс нь ер нь бол амьдралын зөв хөвшил их чухлаа гэдгийг сэлмэг багш маань их сайхан ончтой зөвлөлөд нойр хоолоо зохицуулах ажил амралтаа сайхан зохицуулах гэрийн залхууралд автахгүй байх гэдэг бол одоо бод би хүнээс өөрөөс нь шалтгаалх учраас энэ бол амьдралын хамгийн чухал зөв гарцыг олоход амжилттай сайхан суралцаж өөрийгөө хөгжүүлж тортоход их чухал зүйл байна шүү гэдгийг одоо бас оюутан залуучууд маань анзаарсан баха. За бас дээрэс нь нэмж хэлэхэд ер нь залхуу биш байна гэдэг маань дандаа ажиллаад байхыг бол хэлэхгүй байгаа тийм ээ. Залхуу биш байна гэдэг маань ажиллах үедээ ажиллаа яг хийж чаддаг, амрах үедээ маш сайн амарч чаддаг ийм л хүнийг бол одоо илүү залхуу биш, эрчтэй, хүчтэй ийм байх боломжтой л да тийм. Тийм учраас хэдийгээр хичээлээ хийх ёстой, хэдийгээр маш их зүйл сурах ёстой, энэ цаг үеийн оюутнууд маань бол маш их сурах зүйлтэй, маш их ачаалльтай ийм хүмүүс болчиход байна шүү дээ. Хэдий одоо биднэрт ийм их ачаалл байгаа боловч амьдралынхаа одоо хичээл гэдэг зүйл чинь бүх амьдрал чинь биш тийм ээ. Амьдралд одоо гэр бүл байна, амрах цаг хэрэгтэй байна, найз нөхдүүд бас байна тийм ээ. Олон зүйлсүүд бид нар одоо аль нэг нь хаягдуулахгүйгээр аль нэг нь бол амжилж хийж явах ёстой. За энэ дээр бол тэр амрах цагийг бол орхигдуулад бүр одоо тас хаяад ийм байдлаар бол хандаж бас болохгүй шүү. Амралтаа маш сайн авж агаарай, сайн нойр авж агаарай, дуртай юмаа хийж агаарай, тийм ээ. Хийх цаг гаргаж байгаарай, хичээлийн цагаа бас гаргаж яваарай гэж ингэж зөвлөе та. За
За хандлагын хүч нэвтрүүлэг шинжлэх ухааны технологийн сургуулийн бизнес удирдлага хүмүүнлэгийн сургуулийн сэтгэл судлалын багш сэтгэл зүйч магистр Цэлмэгтэй залхуурл гэсэн сэдвийг онцлон ярилцлаа. Баярлалаа Цэлмэгш. За баярлалаа. Хандлагыг бүрдүүлэгч хамгийн том хүчин зүйл бол зан чанар. Ганцхан үгээр хүний амьдрал өөрчлөгдөхгүй. Одоогийн амьдрал чинь таны өдий бүр хандлагын нийлбэр. Хандлагын хүч нэвтрүүлэг.